сайн байцгаана уулс болд байна. UI Academy-ийн шатрын хичээл 5 тав болно. Энэ жилд эдлээ. Нэн шалаа болон давхар шалаа үдцгэн. За, өмнөх буюу 2 дугаар төвшөнд хэдүүлээ. Нэн дайралтыг үдсэн тийм ээ. Аль нэг дүрсээ хөдөлгөөд тэгээд арын ард нь байгаа дүрсээрээ одоо товтлохыг хэлж байгаа шүү дээ. Тэр товтлохыг нээж товтлохыг нэн дайралт гэж хэлэт байгаа. За, тэгвэл тэрнтэй холбоотой арай өөр за өөрч явах зүгээр ноён руу товтлсон одоо нээн дайралтыг нээн шалаа гэж нэрлэдэг байгаа. За, энийг бас нээв шаг гэж нэрлэдэг. За, тэгэхээр түрүү хэлсэн те ноён дээр ноён руу дайрч байгаа одоо нээсэн товтлохоо нээн шалаа гэж нэрлэдэг. Эсвэл нээв шаг. За, тэгэхээр мэдээж цуврал цувсан одоо дүрсүүд байх хэвээр тий эхний хэлцэнд за тэр цувсан нэг талын цувсан энэ дүрсүүд бас айлын ноёнтой одоо нэг шугамд байх хэвээр байдаг тийм ээ одоо эхний хэлцэнд за эсвэл нэг товтолж байгаа дүрстэйгээ нэг шугамд байх хэрэгтэй байгаа тий за нэг өмнөх төвшөнд үдсэн нээн дайралтын тухай хичээл дээр товтолж байгаа тал нь одоо арын уртлын дүрс тэгээ арын дүрс гэд хоёр юм байгаа тэгээ тэр хоёр нь довтлуулж байгаа дүрстэйгээ нэг шугамд байсан. За, энэ тохиолдолд харин одоо ноён байгаа. Айлын ноён. Тэгэхээр ноёныг ноён руу дайрна гэдэг чинь юу гэсэн үг лээ? Шаг буюу шална. Тэ мэ? За, энэ дэр нэн шалаа үзэн тэгээд мөн хоёр дүрс яг зэрэг шалах юм бол бас юу болдог гэдгийг харцгаана. Тэрийг давхар шалаа гэж хэлээд байгаа. За, энэ нээн дайралт чинь бол маш хүчтэй зэвсэг байгаа тий ашиглаж байгаа. Одоо энийг хэрэгжүүлж байгаа талын хувьд бол маш хүчтэй зэвсэг байгаа. Маш хүчтэй төрлийн давхар товтлох байгаа. Ягаад гэвэл хөдлөгж байгаа дүрс нь одоо ингээд нүүж байгаа дүрс нь товтлож байгаа биш. Харин хөдөлгөөнгүй зогсож байгаа ард нь байгаа дүрс нь товтлож байгаа тийм ээ. За, тэгс дээрээ энэ нүүж байгаа дүрс нь ингээд нээж өгч довтлогт нь одоо хөргөж боломж олгож байгаа шүү дээ. За, тэгээд нүүж байгаа дүрс нь болохоор өөр хаашаа ч очиод дим тийм ээ. Хүссэн дүрсээ одоо дайрч болж байгаа хөх хүссэн дүрс руугаа дайрч одоо довтлоо тэгээд идэхээр одоо төлөвлөж болж байгаа. Тийм ээ. За, тэгээд энэ тохиолдолд мэдээж сая ийм байралтай байсан. За, тэгээд сая харсан баг тийм ээ. Ашигтай нүүдэл бол C4 шаг, нэв шаг. C4 нэв шаг. За, энэ дээр юу болж байна? Давхар товтлох болж байна, тийм. Энэ төрлийн давхар товтлохыг нэн дайралт гэдэг байгаа. Гэхдээ ноён руу дайрж байгаа юм чинь нэн шалаа. Эсвэл нэв шаг. За, энэ дээр хар тал одоо шалаанд орцсон байна. Энэ тэргэнд тийм. Тийм учраас түүний одоо шалааны эсрэг хамгаалах хэрэгтэй болно. За, мэдээж э шугамын дагуу хаа нэгэн тийш нүүж чадахгүй би 6 руу орч чадахгүй ягаад гэвэл морийн хөлд орох учраас тийм ээ шалаанд байж болохгүй шүү дээ. Тийм учраас ганц ороо нь би 7 байна. За, тэг ямар нэгэн байдлаар энэ тэргийг идэж чадахгүй хар тий эсвэл замд нь ямар нэг юм одоо оруулаад халахлах чадахгүй хааж чадахгүй. Тийм учраас ганц сонголт нь би 7 руу орох байгаа. Гэвч цагаан талт чинь нэг морио нүгэд эн бэрсрүү нас товтолцсон байгаа шүү дээ. За, тэгэхээр энэ ноён би 7 руу нүмэгц бэрсэн аваад чинь. За, тэрний хажуугаараас дахиад шалчлаа тий. Өөртөө янзын гойнууд л. За, тэгтээ бас ийм сонголт бас байсан. За, эргүүлээд төрний хэрэг. За, нэв шаг энэ дээр энийг тэмдэглэхдээ морио энэ C4-өөр нүүсэн гэж тэмдэглэнэ. Тэг тэрний ард шалсан гэдэг тэмдэглэн штэ нэмхийн тэмдгээр. За, ингээд шалчлаа. Яг хуу замд нь хаах дүрс яг хуу бэс юм байна. Бэрс хурж ирээд энэ A3 руу хүчээд хааж болно штэ тий. Гэхдээ энэ адилхан бэрсээ суулж өгч байгаас ямар ч өрцгөө. Аль нь идэж болно тий. Бэрс тэрэг эсвэл морь аль нь идэж болно. Гэхдээ тэргээрээ хэдүүл илүү ашигтай байгаа штэ тий. Шууд шалгаа үржлүүлээд. За, тэгэхээр хаж болно шүү дээ гэж болж исэн бол
тоглохын хувьд болон тэгтээ нэмэргүй л байгаа зүгт. За, саяхан ойлгосон уу те? Байрлал юм байсан. За, морио C4 гээд нүцсэн шүү дээ те. Бис рүү товтолж байгаа. Тэгээд бис нь мэдээж одоо ямар нэгэн ачаал бүгдэлтэй нүдл хийч чадахгүй. Гэхдээ энэ хүү морийг идэж чадсан шүү дээ те. Гэхдээ энэ хар талд энэ хүү морийг идэх зав байхгүй. Ягаад гэвэл энэ шалгаа эхлээд аргалах хэрэгтэй шүү дээ. Тэ мэ? За, энэ хүүг төр зур хасчээ. Тэгээд төрөний байрлал. За, энэ дээр яах вэ? Энэ дээр мөн л адилхан ялгаагүй. Тэ C4-гэл болоо. C4. Тэгтээ яах вэ? Ноёны хувьд одоо B5 руу орох нэг сонголт байна, тэ. Гэхдээ адилхан бирсийн идээд шаг дахиад шаг үргэлжлүүлж дээ. Тэгээ саних энэ одоо нэн шалгааны бас нэг хүчтэй нэг давуу тал нь байгаа байхгүй юу? Энийг мориго хүүний хөлд оруулсан ч гэсэн хар яач чадахгүй шүү. Ягаад гэвэл энэ шалгаа ихэж харгалах хэрэгтэй болно шүү дээ. Энэ шалгаа айл нөгөө талдаа шалуулцсныгаа ихэлж шийдэх хэрэгтэй. Уунад идмээр л өгдөг те даан чадахгүй. Эхлээд шалгаагаа шийдэх хэрэгтэй. Харгалах хэрэгтэй. За, дараагийн үрийг харъя. За, энэ дээр юу болж байна? Энэ дээр хар нүх хэвээр байгаа шүү. За, бичлэг зогсоож аваад хараад үзээрэй. За, олсноо. За, хар нүн харын энэ тийм ээ дайралтанд өрчсөн юм байна те. Дараагийн нүдлэрээ өөр нэг юм нэг юм хийхгүй бол хэдүүлээ морд. Гэхдээ харын хувь цаана зоох юм байхгүй. Ягаад гэвэл G4. G4 бэрсрүүнд дайраад тэгээ бас тэрний хажуугаар юу хийж байна? Нэв шаг. Тэмээнийхээ замыг нээгээд ерөөхдөө шалааг нээгээд тэрний хажуугаар хүүгээрээ бэрсрүүнд дайрж байна шүү, тэ. За, мэдээж шалааг аргалах хэрэгтэй. Мэдээж шалааг хамгийн түрүүнд шийдэх ёстой шүү, тэ. Ямар нэгэн байдлаар. За, тэгэхээр яаж шийдэж болох вэ? Морь тэмээ идэж шалаас гарч болно. Тэгтээ за, үгүй юу ч гэсэн. Идлээ. Гэвч эргүүлээд хүү бэрсэн идлээ. За, ямар тач нэг бэрсэн илүүтэй байсан айлыг тэ нэг бэрсэн илүүтэй байсан айлыг нэг морин илүүтэй л болгочихлоо шүү дээ, тийм ээ. За, тэгээд мэдээж харын ноён одоо хаана үдэг чимэ тэ хүлгийн хаанагд. Юу ч гэсэн энэ хүн ингээд явсаар гад ийм нэг аюул тарьж болох нь тийм ээ. За, санийхыг эргүүлээ дахиад харъя. Ямар өөрөөр боломжууд байна. За, шаг, нэв шаг. Энийг яаж тэмдэглэх вэ гэхээр G4 гэж бичээд тэгээд нэмхийн тэмдэгээ бичнэ те, шалж байгаагаа тэмдэглэхийн тулд. За, заавал энэ тэмээг идэхгүй өөр ямар нэгэн байдлаас шалаас гарч болно те. Жишээлбэл ноён ийш орж болно. Ноён мэдээж энэ шугамын дагуу нүүж чадахгүй штэ, тийм ээ. Яагаад гэвэл тэмээний хөлд байх учраас F3 л орж чадахгүй, морийн хөл рүү орж болохгүй. Харин эдгээр буудлууд руу орж болж байна, тийм ээ. За, гэхдээ гол нь ингээд орчих юм бол юу болж байна? Адилхан л бэрсээ эдгээрээ эднэ. За, тэрний дараа энэ тэмээг нь яг хэдүүл идэж болох юм да, тийм. За, гівч ингээд нүүдэл алдчихлаа ш. Одоо энэ хүү ингээд очоод тэгээд араас нь ноён нэхлэж гисэн ингээд бэрс гараа авчна. Эсвэл мороро араас нь за ингээд нүцсэн байгаа шүү дээ. Эцснийхаа дараа морь тэмээ гидсэн. За, нүчлээ. За, араас нь эдэн шүүгээ би очсон чинь бис гарчлаа, дуусаа. За, тэгэхээр цагаан ноёны хувьд юу ч гэсэн ингэж нүхэн ерөнхийд бол буруу байсан байна, тий. Аль болох ийшээ нүдгэж юм уу. За, ямар тач хар тал гэж гисэн дутагдлаа арай нэг багсгаж чадлаа шүү дээ, тий. Айлын бирсийг идээд нэв шаг гэсэн хүчтэй зэвшиг ашиглан. За, энэ дээр цагаан нүүн, цагаан яаж нөх вэ? Бичлэгээс сосуучуд хараараа. За, олсноо. За, энэ дээр цагаан нүүн азар. Яагаад гэвэл энэ тэрэг идэвхтэй гэдэг байгаа тийм ээ. Тэрэг идэвхтэй гэдэг. Энэ тэмээнээс давхар товтлоход орцсон байна. Гэхдээ мэдээж тэмээг идэхгүй хамгаалтантай учраас харин хамгаалж байгаа энэ тэргийг нэтчвэл хэцүүгээс санагдаж байна, тийм ээ.
За хар цагаан тэгэхээр яаж нөхө? Цагаан нээн шалаа хийж болж байна тий, нэвшаг гэд. За хоёр байдлаар нэвшаг хийж болж байна. За хоёр байдлаар ч яг хуу зүгээр ганц энэ мэдээж тэмээгээр хаа нэгэн тийшээ замаас нь зайлж нээж өгнө шүү дээ тий, энэ тэрэгнийхээ товтлохоог. За тэгтээ энэ нүүж байгаа дүрс нь бас утга учиртай шалтгаантай нүүхгүй бол нүүх хэрэгтэй шүү дээ тийм ээ. Эстгвэс энэ давхар одоо нээн шалаа нээн давтхооны гол утга учирч нь тэр байгаа шүү дээ тийм ээ. Арийнхаа дүрсээрээ давтлоог нээж өгөөд тэгээд нүүж холдож нүүж гэж байгаа дүрсээрээ өөр ямар нэгэн ашигтай нүүдэл хийхэд оршиж байгаа шүү дээ тийм ээ. За тэгэхээр тэмээний хувьд одоо энэ минь тийшээ F7 мор нүрээд ямар ч утгагүй үстэй тийм ээ. А харин тгсний оронд энэ бэрсрүүнд дайрж ирсэн хамаагүй дээр байгааз. За гэхдээ энэ боломжтой хэрэгтэй хаар. Уучлаарай цагаан. За нэгэд ингэж нээж болж байна тийм ээ. Нэн шалаа. За шалаа нээчлээ. Тэгээд тэрнээс гадна бэрсрүүнд дайрж байна. Хөрхөн давхар тоглох болж байна тийм ээ. Гэхдээ энэ ингээд баг хожигдл гэсэн үг алдаа. Ягаад гэвэл бэрс авчраад идчихэв. Тэгэхээр буруу байгааз цагаан талаас. Тэгэхээр зөв нүүдэл нь B3 шаг. Бүр нэрэвчт бол B3 нэв шаг. Тэр зөв байсан байгааз. За, одоо харин яах вэ? За, ингээд нэв шаг гिचлээ. Шалчлаа тий. За, шалаагаа ямар нэгэн байдлаар аргалах хэрэгтэй. За, төрүн ч тэмээ B5 гээд нүгэд нэв шаг хийцэн чинь бэрс идсэн. Гэвч одоо бэрс идэж чадахгүй шүү дээ тий. Тэргийг ягаад гэвэл замд нь юм байна. За гэвч энэ тэмээг идлээ гэхэд болохгүй шүү дээ. Ягаад гэвэл шалаагаа шийдэж чадаагүй, шалаанаас гарч чадаагүй байгаа юм чинь. Тэгэхээр энэ шалаагаа шийдэх ёстой шүү дээ. Шалаанаас заавал гарах ёстой. За одоо энийг ерөөхдөө таавагд сайн ойлгож байгаа хэрэг тий. Ноён шалаанд байж болохгүй ээ. Ноён шалаанд хизээч байж болохгүй. Хэрвээ ямар нэгэн байдлаар шалаанаас гарч чадахгүй бол тэр чинь юу гэсэн үг лээ? Мад гэсэн үг шүү. Тоглоом дуусаа. За ноён бэрсэн C6 гээд замд нь хааж болох юм те. Гэвч идүүл чинь ялгаагүй. За C4 дээр ч гэсэн ялгаагүй. Идүүллээ. Үргэлжлүүлээ шалаагаа явуулна. За тэгэхээр ноёно одоо хөдөлгөгч юм уу те, өөр нэг твшээ хөдөлгөн. Тэгэд хөдөлгсөний дараа бэрсэн алтна. Тэгээд нэг бэрсэн илүүтэй олчлоо шүү дээ те. За дараагийн жишээ дээр энэ дэр хар нүүн хар яаж нүвэл ашигтай бай. За бичлэг зогсоож бод хараад үзээрэй. За осно. За одоогор энэ тийм ээ дайруулсан байна тийм. Ямар нэг арга хэмжээ авахгүй бол энэ унхана. За гэвч энэ тэргээрээ нүүж нээн шалаа хийж болохоор байгаа ч тийм. За гол нь тэргээ хаашаа нүүж нээн шалаа хийвэл зүгээр байна. Онцлон таагд. За бэрсрүүн довтлох код яг уу шууд хамгийн ихний санаа бол тийм гарч иж магадгүй тийм. За би нээн шалаа нэв шаг гээд бас төвсрүүн бэрсрүүн бас зэрэг довтлчих гээд төвс тийм. За гэвч энэ буруу нүдл болно, алдаа болно шүү. G7 гээд нэв шаг хийцэн чинь бэрсэн нэр аваачаад энэ тэмээг шалж байгаа тэмээг идчихэж шин. За тэгээд тэмээг ухацсан тэгээд шалах байх ба юм болчлоо шүү тийм. Харин зөв нүдл нь юу байсан байх нь эргүүлээд чирээ. Зөв нүдл нь G6 шаг. Бүр тодруулаад G6 тэрэг G6 нэв шаг байсан байгаа байхгүй юу? За ягаад гэвэл дараагийн нүдлэрээ цагааныг маталчихж байгаа. За одоо цагаан мэдээж шаг шалаанд орсон юм чинь шалаанаас гарах хэрэгтэй байгаа тийм ээ. Шалаанаас гарах ямар арга байна? За G шугам руу нүүж чадахгүй шүү дээ тийм ээ. Ягаад гэвэл тэрэгний хөлд орно. За тэгэд ганц мэдээж ороод одоо G шугам байгаа юм чинь ганц
гарц нь одоо юу байна? Энэ хүүгэрээ хааж болох юм тийм ээ, нэг хүүгэрээ хааж болох юм. Аа, энэ хүүгэрээ энэ эндээс явж байгаа шүү дээ. Хоёрдугаар шугам дээр байгаа хүүгэрээ хааж болно. Гэвч асуудалгүй эдлээ шаг. За, гол нь энэ шаг юу болж дуусав? Мад болоод дуусчлаа шүү дээ. Ямар ч орцгүй болцсон. За, нэгдүгээр шалаанд орцсон дараа тэг шалаанаас гарч чадахгүй бол тэрийг сая югдөг гэсэн гэлээ. Мад. За, энэ үрийг харцгаая. Энэ дээр цагаан нүүн бишгээ цусаж ягод цагаан яаж нүүд ашигтай байхыг тавд олцохоогоро. За, олсноо. За, тэмээ бол мэдээж энэ би зургаад их мориг идээд нээж шалж болж байна тийм ээ. За, бас муу гүнүүд л штэ. Морины үнгүй идчихлээ. Нээж шалсараа. Гэтэ яг хуу дараа нь B8 гэж оршины дараа энэ тэмээг хаа нэг тийш цухтаалах хэрэгтэй бол нэг тэм тэргнээс цухтаж тийм ээ. За, гэтэ энээс илүү нэг нүдл байсан. Тавд олсноо. B4 тийм ээ, B4 нээв шаг. За, яагаад вэ гэдэг одоо харъцгаа тийм ээ. За, нээж шалж гээ. За, тийм ээ. Уустра морь тэргээрээ хааж болно те. Тэрг ийшээ ороод хааж болно. Гэвч идүүлчин морь A4-г орч болно. Идүүлчин. Тэгэхээр энэ дүрсүүдэд золиод ямар ч нэмэр байхгүй. Тийм учраас B8 руу орно. Ноён B8 руу. Гэвч ингээд мад өрчсөн байсан байхгүй. Тийм үү? Төрөний A5 дээрсэн тийм ээ. B4 лөө ирж нээж шалгаад дараа нь ноёныг B8 руу оронгуут нь D6 мад. Их гоё уран мадлалтай байсан байгааз. За, тэмээгээ гэхдээ бас зөв нөх хэрэгтэй байсан байгаа шүү. За, хэрвээ жишээбэл C3 гэдээ нүцсэн бол болохгүй байгаа. Ягаад гэвэл за, яг төрөний адилхан шалтгаанаар морь тэмээгээ морь тэргээ мэдээж зүгээр сул өгөхгүй. Тийм учраас ноён B8 руу орж байгаа. За, би мадландаа гээд цагаан яг төрнийх шиг тэ энэ шугамын дагуу мадландаа гээд E5 руу орсон чинь тэрэг гэдэг зүйлтэй таарж байгаа шүү дээ. Тэргэнд ингээд хөдөлөөд аваа явчихна. Алдагдчихна гэсэн үг. Тэгэхээр энэ тэмээг бас хаашаа нүүхээ бас бодолцох хэрэгтэй байгаа ч зүгээр л энэ шугам харагдаал. За, энэ шугамын дагуу маталчигэ бодоод C3 дараа нь E5 гэд яасан чинь матлах гээд оролцсон чинь идүүлчихэж байгаа зү тийм ээ. За, гэхдээ бас D2 гэж бас болохоор бас тийм ээ. A5-аас D2 нэв шаг. За, адилхан шалтгаанаар мэдээж морь тэрэг нүүхгүй. Тэгэхээр B8 гэдэг ганц нүдл байгаа. Тэгэд F4 гэд мат болчих чинь тийм ээ. За, яг хуу замд нь нэг орж орох гэж хичээх юм да тий. Тэрэг. Гэхдээ ялхаггүй мад. Тийм багаз. Ноён хаашаач орчдохгүй. Мэдээж энэ ташуу шугамын дагуу нүүж чадахгүй. Энэ тэмээ юу ч чадахгүй. Энэ морьч гэсэн юу ч чадахгүй. За, тэгээ ноён мэдээж буцаагаад ээ шугам руу орж чадахгүй. Тэгэхээр бас энэ бас их боломжийн мад байсан юм тий. За, дараагийн үргийг харъя. Энд дөр хар нүүн, хар яаж нүвэл ашигтай байхаар. За, бичлэгээ цосож ороод хэсэг хугацаагаар хараараа. За, олсноо. За, зөв нүдл нь тэрэг E2 нэв шиг. За, энэ хоёр зорилготой. Нэгдүгээрт шалааг нээж өгч байгаа. Хоёрдугаарт тэмээгээ хамгаалж байгаа. Ис тэгвэс жишээбэл одоо тэрэг F2 гэд тээ шалааг нээнгээ бисрүүн дайрсан бол тэр бирсэн яг үүтэй. Энэ тэмээг нэтэж шүү дээ. Тэгэхээр асуудал шийдэгдсэн. Тэгэхээр тэр тэмээг ямар нэгэн байдлаар хамгаалах хэрэгтэй байсан байгааз. Тийм учраас E2 нь зөв нүдл болж байгаа. За, тэгээд ноён одоо яадаг чинь те яаж ямар нэгэн байдлаар шалаанаас яаж гардаг чинь байгаа. G1 гэ нүлээ гэхэд бирсийн идэв авчихна. Эсвэл бирсэн энэ шалж байгаа тэмээг идэж болно те. Гэвч эргүүлээд бирсийн тэмээгээр идэж тэргээр идэж чинь ялгаагүй ингээд цагаан тал харт тал юу ч гэсэн ингээд
давмгаа үлдэж чадлаа тий. За одоо хараа. Улам илүү үр дүнтэй, бүр илүү хүчтэй нээн шалаа, нэг төрлийн нээн шалааг харцгаая. Тэр нь юу гэхээр давхар шалаа. За энэ бол зүгээр энгийн нээн шалаанаас бүр илүү хүчтэй төрлийн бас яг тухайн үед яг зөв ашиглаж чадвал улам илүү хүчтэй товтлохоо. За энэ дээр цагаан нүүн. За цагаан ерөөхдөө бас тийм сайхан байрлалд биш үн тэ. Энэ тэргээ идэвхжих чинь ямар нэгэн зөв нүдл хийхгүй бол товтлохонд өрчсөн байна тэ. Давхар товтлохонд. За гэвч цагаан нэг гой нүдл хийж болно. Олсно таагд. Бичлээс очоод түр харж болно. За олсон бол юу вэ? Мөр би 6 нэв шаг. Тэмэ? За нэв шагаас гадна бас өөр очоод бас шалчиж байгаа зү тэ. Энийг давхар шалаа гэдэг аа. Ойлгож байна уу? Давхар шалаа гэдэг нь ингэж нээж шалаад тэгтээ бас нүүсэн дүрсээр бас шалахыг хэлж байгаа. Тэ? Хоёр дүрс зэрэг шалж байгаа зү тэ. Тэмэ? A 4-өс сая B 6 нэв шаг гэсэн штэ. Давхар шалаа. За, ийм тохиолдолд давхар шалаа бас төдийлөн бас их тохиолддог үлдээ. Гэхдээ тохиолдсон хэрэв тохиолдох юм бол шалуулж байгаа тал нь нэг л юм хийж чадна. Ноён заавал хөдлөх ёстой. Ноёныг хүчээр хөдлөгдөг байхгүй юу? Энэ нь бол ягаад гэвэл хоёр талаас, хоёр өөр талаас шалуулж байгаа юм чинь хөдлөхөөс өөр арга байхгүй шүү дээ, тийм ээ. За, жишээбэл энэ дээр одоо давхар шалчлаа. За, одоо яах вэ? Одоо аль нь идэх хэвээр байна? Бирс нь энэ тэр идэж болж байдаг тий. За, гэвч тэгэх зав байхгүй шүү. Ягаад гэвэл энэ морчин шалж байгаа юм чинь. Шалаансаа заавал гарах хэвээр байгаа шүү дээ, тий. Тэгэхээр энэ тэргийг идээд явж явах зав байхгүй. Ягаад гэвэл шалаагаар шийдэггүй байжж тэгэх зав байхгүй. За, харин энэ морийн хүү идэж болно тий. Гэвч мөн адилхан тэр тийм идэж явах зав байхгүй. Ягаад гэвэл энэ тэрэгчэн шалж байгаа учраас. Тэгэхээр шалаансаа эхлээд гарах хэвээр байгааз. За, тэгэхээр ганц одоо хариу үйлдэл нь ноён хөдлөх хэвээр байдаг байхгүй. Энэ бас шатрын нэг одоо бичигдээгүй хууль гэх юм, дүрм гэх юм уу тий. Угаасаа л бичигдээгүй заавал болдог тохиолдол. Давхар шалуулсан бол ноён заавал хөдлөж шалаанс гардаг. За, мэдээж одоо зүгээр авахгүй тий. Би 7 гэж нүүсэн байла гэж үү. Гэхдээ асуудалгүй цагаан бэрсийн аваад явчихна. За, энийг арай. За, энэ дэр хар нүүн. Хар яаж нүүл ашигтай байхаар байна. За, олсно. За, энэ дэр хар тал давхар шалаа их боломж байна шүү дээ, тий. Мөр F2 эсвэл G3 дээр шалж болж байна тий. За, шалснараа бас нээн шалаа нээж өгч байна. За, тэгэхээр ховор тохиолдол болох давхар шалааг хийчлээ шүү дээ тий. Тэгэхээр ноён энэ тохиолдол заавал нүүх ёстой байсныг дөнгөж сай сурсан тий. Гэвч энэ хоёрын нэг нь л зөв байгаа. Энэ хоёрын аль нэг дээр шалах нь. F2 дээр шаллаа гэж бодоход G1 гээд гараа авчна. Тэгээд хар юуч одоо дөнгөж чадсангүй шүү дээ тий. Харин ч эсэргээрээ морь давтлуулж гээд тэмээ давтлуулж гээд. Тэгэхээр буруу ахна нь харин G3 дээр нүхэн ёста өхрийн цохилт хийж чадж байгаа хэрэг тийм ээ. За, давхар шалж гээд одоо яах хэвтэй вэ? Ноён заавал нүх ёстой ганц ороо нь G2 руу мэдээж нүүж болохгүй шүү дээ. Тэмээний хөлд байгаа юм чинь. Ганц ороо нь G1. Ашлараа G1. Тэгтээ бэрсийн аваа авчлаа. За, давхар шалаа бас ийм хүчтэй байж байх боломжтой. За, давхар шалаа бас заавал ямар нэг ашигтай байдлаар айлын дүрсийг үнгүй идэх тийм бас зориултаар бас заавал ашиглагддаг. Жишээбэл мад өрөх гэж бас ашиглаж болдог. За, жишээбэл энэ өрөг дээр цагаан нүүх хэрэгтэй байгаа. Цагаан яаж нүүж мадлж болохоор байна? Таагд олдоо.
За олсноо. За ягч одоо төрний энэний өмнөх жишээ шиг те бирс мэр шиг үн цэнтэй дүрс одоо үнгүй идэж тийм хочхтой биш, харин энэ дээр бас мадлахад ашиглаж болно гэж хэлсэн шүү дээ те. За энэ дээр тэгэхээр зөв нүдл нь C6 Navshag. За Navshag-аас гадна давхар шал айж шүү дээ. Мороро шаг. Тэгээд бас Navshag. За энэ мориг идэж чадахгүй шүү дээ. Хүүчэн ягаад гэвэл шалаага шийдэж чадахгүй юм чинь. Тэмээний шалаанд орсон хэврээ байх учраас мориг идэж чадахгүй. За одоо ноён хаашаа нүүж болох вэ? За ноён B шугамд байж болохгүй. A7 руу орж чадахгүй шүү дээ, тийм ягаад гэвэл. За түрүү юу сурлаа? Давхар шалаанд орсон бол ноён заавал хөдлөх ёстой, тийм. Ноён заавал хөдлөх ёстой. Та бүхэн нэг сайн санаараа толгойдо бүр ингэ хадгалчих. Ноён заавал хөдлөх ёстой гэдэг, нүх ёстой гэдэг. За тэгэхээр ноён заавал хөдлөх нүх ёстой. A7 руу нүүж болохгүй ягаад гэвэл морины хөлд орох учраас B шугамын дагуу орчлохгүй. Тэгэхээр ганц хоёр ороо нь A8, C8 байгаа шүү дээ. За, хоёулын гинж үзсэн үзье. A8 л орлоо гэж бодъё. Тэрэг хурж ирээд B8 дээр хурж ирээд мат. Тийм байгаа зү. Мориныхаа хамгаалтан доор мат тавьчихлаа. За, ягаад гэвэл ноён A7-оор орч чадахгүй энэ юм байгаа юм чинь. Тэг мэдээж B шугам руу орч чадахгүй. Тэрний үл за давхар шалаа явцсан нөгөө тийш орсон байлаа гэж үү. C8 асуудалгүй яг адилхан үрдөө. B8 мат ийшээ цогтч чадахгүй шүү дээ, тийм ээ. Тэмээний тэргийн хөлд хэврээ байх учраас за тэгээд тэргийг нэгж чадахгүй хамгаалтанд байгаа тэргийг тэгээд B шугам руу орж чадахгүй. За бас айгүй гоё уран нүдлээсэн багаз бас одоо бирс мэр шиг ингээд ямар нэгэн дүрсийг үнгүй чөлөөтэй идэхтэй биш, бас мадлж болохоор байгаа зүйл давхар шалааны ачаар дараагийн үрэг дээр хар нүүн, хар яаж нөх хэрэгтэй байна. За олсон уу? За мэдээж тэмээгээр нөх хэрэгтэй шүү дээ. Тэмээгээр ямар хутга учиртай нүүдэл хийж болох уу? F3 давхар шалаа шалж гээ. Тэргийн шалж байна. Тийм учраас нүүх хэвээр заавал нүүх хэвээр тий ганц ороо нь G1 байна. Гэхдээ ямар ч нэмэргүй яа гэдэг вэл тэрэг H1 хурж ирээд мад. Тийм байгааз. Тэмээний хамгаалтанд ор байгаа тэргийг идэж чадахгүй, G2 л орч чадахгүй, 1-р шугамын дагуу зогтч чадахгүй, H шугам руу орч чадахгүй мад бол. За хэрвээ та бүхэн сайн анзаарсан бол давхар шалаа хийхдээ аль нэг дүрс нь товтлохонд өртсөн тийм ээ. Аль нэг дүрсээ одоо аль ямар нэг өөр дүрсний аманд авчиад тавьсан шүү дээ, тийм ээ. За тэгэхээр тэрнэгтээ хамаагүй. Тэр давхар шалаа хийж байгаа дүрсүүд хоёлооч байна уу, эсвэл ганцаараач байна уу? Товтлохонд өртсөн хамаагүй шүү дээ. Давхар шалаанд хийсэн л бол ноён заавал хөдлөх ёстой. Тийм учраас тэрний тухай саан зах хэрэггүй. За энэ дээр жишээл тэрний нэг тод жишээ энэ дээр гарч ирнэ. За энэ дээр цагаан нүүн, цагаан яаж нүүл хамгийн ашигтай байхаар байна. Бичлэгээ тусгаж аваад хараад үзээрэй. За, олсноо. За ямар тач ихлэд өрөг дээр юу л одоо харъя те. За цагаан тал нэг бэрсийн тод байна. Тэ тэгэхээр ализийн ерөнхийдөө бол давуутлаа алдцсан. Ирэхэд бол тийм тавал тийм байдлаар тоолж штэ тий. За гівч цагаан тал нэг гой уран нүүдэл хийж тоглоомыг оронгоор нь эргүүлж чадхаар байна. Бүтэр чигт нь эргүүлж чадхаар байна. Тодруулвал мадал чадхаар нь харыг. За тавд олсноо. За зөв нүүдэл нь тэмээ B5 давхар шалаа. Нэв шаг давхар шалаа байсан байгаа хгүй. За ягаад гэвэл одоо давхар шалаа юм чинь ноён заавал хөтлөх ёстой тий, ноён заавал нүүх ёстой. За D шугамын дагуу нүүж чадахгүй
шалтгах нь тэрний шугам те. За энэ шугамын дагуу нүүж болохгүй. Яг тэгвэл тэмээ байгаа учраас тийм ээ. Мөн энэ цайд хүрээд ирсэн үнд нүүж болохгүй. Тэгэхээр айгүй олон талаас нь дайрцсан байж тээ те. Ерөнхийдөө бол нэг юмсны. За тэгэхээр ганц ороо нь хаана байна? Хэдүүл ээж гэсэн тодруулах чинь хаашаа шинүүж болохгүй. За ээш шинүүж болохгүй, ээш шинүүж болохгүй, ээш шинүүж болохгүй. За тэгээд ганц ороо нь хаана байна? За бас ээш шинүүж болохгүй. Ганц ороо нь C8 байсан байгааз. C8. Гэвч C8 гэсэн ч нэмэргүй яагаад гэвэл төрөний тэмээ хурж ирээд мад тавьчихж байгаа. Мад. Шалгая л да тийм ээ. За ноён ээш орж чадахгүй. Буцаа D шугамор орж чадахгүй. Мэ за C7-оор орж чадахгүй ягаад гэвэл энэ тиймээ байгаа учраас тэгээд адилхан шалтгаанаар B8-оор орж чадахгүй. Энэ юу гэдэг вэ? Мад. Тийм ээ. За та бүхэн даса арай өөр юм харж ирсэн байж магадгүй. Гол нь гэхдээ бидний зорилго чинь шатарчны зорилго чинь мадлах шүү дээ, тийм ээ. Нөгөө эсрэг тоглогчоо мадлах байгаа. Тэр бол эцсийн бөгөөд хамгийн чухал зорилго байх хэрэгтэй. За яг тэр бэрхшийг яг үедэд явчих олон л да тий жишээбэл E2 гээд нэв шаг хийж болж ин тийм ээ. За энэ бэрхш рүү хоёр аргаар товтолж болохоор байсан байгаа. F5 эсвэл E2 гээд энэ D3-аас нүж байгаа шүү дээ. Гэхдээ F5 гэчих юм бол буруу. Яг л бэрхш чинь тэр гэж чинь. Бэрхш чинь тэр гэдээд тэгээ шал ансгарч байгаа байхгүй. За яг эргүүлээд бэрсээ идлүү идүүллээ гэхэд яхаар байна. Хоёр тэрхтээ нэг тэмээтэй үлдэхэр нь штэ тий. Цагаан болохоор нэг тэрхтээ хоёр тэмээтэй. За тэгээд үнэлгээний хувьд аль нь илүү байхаар байна? Таа гэдэг өөртөө тоос чадна үз. За харин E2 гэж нүүсэн бол хамаагүй дээрнүүд л байгаа. Яг нь мэдээж эцэст нь бол мадлах нь хамгийн чухал байгаа штэ тий. За яг тэрний дараагийн одоо сайн нүүд л E2 гэж нүх нөхөн зүйтэй байсан байгаа. За түрүүн нэг түрүүн жишээ үзэжсэн шүү дээ, тэ. Энэ халдлах дөрчсөн байсан дүрс ингээ хааж шүү дээ тэмээгээрээ. За нэв шаг хийснээрээ одоо энэ бэрсийг идчих болж байгаа. За яадаг ч юм байгаа, тэ. За E2 гэлээ. Дараа нь ноён одоо хашааж нүд юм байгаа. За ийм байдлаар нэв шаг хийчихсэн, тэ. За ноён 6C6 гэдэг ч юм уу. Хааш нүс амаагүй. Бэрсийн идлээ, эргүүлээд идлээ. За, инглээгээд цагаа нэх одоо яаж чадсангүй шүү дээ. Нэх одоо илт давуу бол чадсангүй. Харин ч эсэргээрээ яг хоо нэг бэрсийн идээд яг хоо жоохон хүч тэнцвүүлэхэд жоохон ойртлоо да тий. Гэхдээ ямар нэгэн давуу тал бүрдүүлж чадсангүй шүү дээ. Нэг хоёр хүү давхурцсан байна. За за тэгээ тоолох юм бол бас хүүгэрээ бас тутуу байж тээ. За хоёр тэм хоёр тэрэг нэг тэмээний ижилтэй байгаа ч гэсэн хоёр хүн давхурцсан. Тэгээд энэ та энэ жигүүртлөхоор хоёр хүний тутуу байна. Тэгэхээр энэ дээр бол давуу тал гэд байх юм байхгүй байна. Харин түрүүний матлах нь хамгийн зөв шийдэлсэн байгааз. Тэгэхээр та бүд сайн хараараа. Сайн тооцоолоороо. Мэдээж матлах нь л шатарчны хамгийн гол зорилго байх хэвээр. За энэ үрэг таагт таалагдах байх гэж найдаж байна. За энэ дээр цагаан нүүн цагаан бас байдалд орсон байна шүү дээ, тэ. Энэ тэрэг нь идэвхтэй ч юм. Гэхдээ цагаан нэг ухаалаг нүдлэр бүх тоглолтыг эргүүлж чадахаар байна. Ямар нүдлээ? За олсноо. За, ямар нүдлээсэн бэ гэхээр хүү морь гарна. За, тэрийг тэгж осно таагд. Хүү морь гарна. Бэрсээс өөр юм гарч болно шүү дээ, тэ. Яг хоо их тохиолдолд нэг бэрс чи хамгийн хүчтэй учраас бэрс гарна гэж нэрлэдэг боловч өөр ямар нэгэн дүрс гарч болно шүү дээ. Мэдээж ноён гарч болохгүй, хүү гарч болохгүй. Ямар нэгэн өөр дүрс гарч болно. Бэрс, тэрэг, тэмээ морь энэ дүрийг аль нь ч гарч болно. Гэхдээ энд бэрс гарах нь зүйтэй биш. Харин морь гарах нь зүйтэй байсан байгаа хэвгүй. За энийг би мориос олчихъя. За ингээ морь гарчлаа гэж үтээ.
морь гарснараа юу хийж чадав? Шалж штт те. За давхар шал авцсан байгааз. Тэгэхээр ноён заавал нүх өстөө. Гэвч ноёнгийн ганц ороо A8 байгааз. Би 6-аар орч чадахгүй шаланд орох учраас. За тэгээд мэдээж 7-р 7-р шугам минь дагуу зогтож чадахгүй. Тэрэг байгаа учраас ганц ороо нь A8. Гэхдээ цагааны үед асуудалгүй. Тэрэг A7 мад. Гой нөлөөз. Хамгаалт мориныхан хамгаалтанд байгаа тэрийг идэж чадахгүй шүү дээ. За тэгээд ноён гарах гарцгүй болцсон. Би 7-аар зогтож чадахгүй. За тавагд бас арай өөр юм бодсон байж магадгүй. Жишээбэл за энэ хүү буцаагаад авчирье. Хүү жишээбэл энэ тэргийг идэнгээ бис гарлаа гэж бодоё тийм ээ. Бис гараад за давхар товтлохоо нэг төрлийн болж штэ давхар шалаа. Гэвч ноён тэр дөнгөж гарсан бисний идэл болоо. За тэгээд одоо цагаан яв. Цагаан мадлах бай тухай. За яг нэг тэрэг эргүүлж идсэн ч гэсэн адилхан бэрсэн эсрэг нэг тэрэгтэйг үлдлээ шүү дээ. За би тэг түрүүн юу ч хэллээ. Хамгийн чухал бол мадлах хэрэгтэй байгаа. Энд бол нэг тэргийг л идэж дөнгөлөө. За гэвч тэгээд айлын бэрсэн эсрэг одоо тоглолтоо үргэлжлүүлэх хэрэгтэй болох нь. Харин тэгсний оронд түрүүний мадлах нь бол хамаагүй үн цэнтэй нүүдлээсэн байгаа зэ илүү даацтай. За та бас бүгд бас сайн бодолцоороо. За энэ үргийг харъя. Энд дээр цагаан нүүн. Тэгтээ цагаан болгоомжтой нүх хэрэгтэй шүү дээ. Эстүгээс нэчих хавльтай шүү. За та жоохон хараад үзээрэй. За олсноо. За энэ дээр юу болж байна гэхээр хар талих өөрийнхөө талаас яач чим байгаа нэ тэ цагааны энэ эцсийн шугамд ойртоо төрөөд ирсэн байна. За ямар ч тохиолдолд юу ч болсон юм байгаа тийм ээ. За гол нь цагаан хүүнүүд ийшээ нөхөстэй байгаа. За олсон тавд. За G3 дээр шалж болж байна тийм мороороо. Гэвч G3 дээр очиж шалахын тулд өөр нэгэн тишээ ихэж нүх хэрэгтэй болно. F1 эсвэл F5 гэж бэлдэж тийм бэлдэж дараа нь G3 руу нүүж шалахын тулд эхлээ бэлдэж дундын нүдлийг хийх хэрэгтэй болно. Гэвч аль нэг энэ хоёрын аль нэг тишээ нүүжих юм бол нич чин жигнэсээ нич чин. За яг F1 руу нүүлэх гэхэд нич хүчэлтэй харин цагаан хүүд хар хүүд идүүлээд тэгээ бэрс гараад тийм болчихно. За яг тэгээ тий бэрсийн мэдээж эргүүлээд тэрэг идэнтэй. За гэвч ноён одоо ийшээ гарч ирээд ямар нэгэн байдлаар энэ хүүгээ бэрс гаргах хэрэгтэй шүү дээ тийм ээ. Тэгэхээр бас нэгч тийм сайн үр дүнд хүрч чадсангүй. За тэгэхээр зөв нүүдэл биш байх нь шүү дээ. F1 руу морь нөхөн. За харин F5 руу нүүгүүд юу болохыг харъя. Гол нь энэ G3 дээр ирж давхар шалаа хийх гээд байгаа шүү дээ. За юу ч гэсэн харъя. Энд дээр шаллаа гэхэд юу болж байна? Шалж байна. За тэгэхэд өөр ямар нэгэн нүх гарцгүй болцсон байгаа шүү дээ, тийм ээ. Ингээд ерөнхийдөө нэг гэсний боомлчж байгаа. Боомлж мадалчж байгаа байхгүй юу? Энэ тиймээ ч хаа нэг тийшээ нүүж болохгүй шүү дээ. Нээж болохгүй шагийг. За за харин гол нь энэ мориг л хөдлөх гээд байгаа шүү дээ. F5 руу гол нь G3 дээр ирж шалахын тулд эхлээд F5 руу нүүх хэрэгтэй байгаа тий. За F5 руу нүүлээ гэж бодъё. Одоо юу болов? Жигнэсээ нэччихэж байгаа шүү дээ. Цаг хар тал энэ тэмээгээ хөдлөж болохгүй. Яг тэгвэл шалуулчих гээд байна шүү дээ тий. Ноёныхоо шалааг нээж болохгүй. Ноёноо шалаанд байлгаж болохгүй шүү дээ тий. Үндсэн дүрэн бол за энэ хүүнэр нүх замгүй болцсон. Замд нь энэ нэг тийм ээ нэг ноён байгаа юм чинь тий. За энэ хүүнэр ягаад ийшээ нүүж болохгүй юм бэ гэвэл хүү хар тал эндээс хурж ирсэн шүү дээ. Хүүнэр арахшаа нүхгүй. Зөвхөн урахшаа нүх хэвээр.
За тэгээ ноён хаашаа чгүй болцсон. За тэгээ хаашаа чгүй болцсон. Тэгтээ шалаанд байхгүй шаглуулаагүй мөртлөө хаашаач нүх одоо нүүдлгүй болцсныг юу гэдэг үлээ. Нэчээ болох гэдэг тий, нэчих буюу тэнцэх. За тэгээ цагаан ингээд нэчиж байгаа байхгүй. За харин тэрнээс арай өөр нүүдэл байсан, зөв нүүдэл. Нэчихгүйгээр харин бүр тоглолтыг эргүүлээд мадлах боломж үүссэн. Ямар нүүдэл байсан бэ гэхээр морди нэг. За одоо харин харийн хувьд нүх нүүдэл байгаа ч дээ. Энэ за энэ хоёр хүү 83 хүү нүүж чадахгүй шүү дээ. Нүүж нүх ороогүй, нүх нүүдэл байгаа. Ганц нүх боломжтой нь одоо тэмээ байна. Тэмээ одоо бол нүүж болно ягаад гэвэл шалаанд оруулахгүй учраас. Тэмээг нүүлэх гэхэд ноён нь шалаанд биш байгаа учраас нүүж болж байгаа байхгүй. За. За тэмээ нь одоо чибл D4 лөө хурж илээ гэж өгдөө тий. Тэр тэргийн идэгэд гівч мөр F2 гээд мадлчихж байгаа. Давхар шалаагаар мадлчихж байгаа зүр гоё. За ягаад мадлчихж байгаа гэдгийг харъя. За шагилж байна. Ноён одоо давхар шалаанд орсон юм чинь нүүх хэрэгтэй болно шүү дээ. За ганц гівч одоо ганц ороо нь G1. Тэгтээ нэгдүгээр шугамд байгаа юм чинь нүүх боломжгүй. За энэ тэмээ чинь тэргийг идэж болохгүй. Ягаад гэвэл морин чалуулсан хэвээрээ байгаа учраас тэмээний моригт идэж чадахгүй. Ягаад гэвэл тэрний шалаанд байгаа учраас. За ийм бас уран нүдл байсан байна. За хичээлийнхаа эцэст нь хоёр үр гарыг. За нэг нь энэ цагаан энд нөхөст байгаа. За энэ дээр хэдүүлэн нэг хайж олдох стратеги ашиглая. За нэгдүгээрт цува, цуврал хаана байна? Энэ нь те. Морь тэмээний цуврал. Тэгэхээр айлын ноён руу харцсан байна. За болж байна. За давхар шалаа хийх бас боломж байна тийм ээ. Энэ дээр мориороо. За. За хоёрдугаарт яг хэрэгтэй вэ гэхээр урдлынхаа дүрсэнд одоо урд байгаа эсвэл нүүх дүрсэндээ ямар нэгэн гоё одоо өгөөш олцгоё. Эсвэл бай олцгоё тийм ээ. За ямар ямар боломжууд байна? За хамгийн олд эхний олдсон одоо байнда одоо бити сэтгэл ханараа. За энэ тэргвэж болж гин, энэ морь бас байж болж штэ тий. За нев шал одоо давхар шалаа хийж болж гин тий, энэ морь идээд. За эсвэл G6 дэрх хүү гэдэж нев шалж болж гин. За гэхдээ энэ болохгүй штэ. Ягаад гэвэл энэ мад өрцөн байгаа учраас хар энд мад өрцөн байгаа зү тийм ээ. Бишсэрээ зөв нүхгүй л бол хар дараагийн өдрөө энд мад тавих гээд байгаа. Тийм учраас би олдсон эхний байндаа бити сэтгэл ханараа гэж хэлсэн байгаа хэвгүй юу. За энэ морины идэвчлээ гэж бодъё. Эсвэл энэ G6 дээр идээд дараа нь тэргийн идэх төлөвлөлтөө нүүсэн байлаа гэж үү тийм ээ. Гэвч мадлуулах аюулт байгаа. За харин яаж болохоор исэн бэ? D3 морь D3 нэв шаг гэх хамаагүй хүчтэй нүдлээс байсан багаз. За мэдээж энэ шалаг ямар нэгэн байдлаар аргалах хэрэгтэй. Тэгэхээр ноён нь одоо яадаг чинь байгаа. Өөр нэг тишээ нүүж болно. Гэвч дараа нь энэ бэрсийг аваад явчихж байгаа. За тэгэхээр сайн хараагүй байсан бол энэ бэрсийн идэх боломжийг өнгөрөх байсан багаз. Тэгэхээр бас хамгийн эхний олдсон мэдээжийн энэ боломжуудыг бас одоо энэ боломжуудаа битгий сэтгэл ханаараа гэж хэлж байгаа шалтгаан энэ байгаа шүү. За. За, сүүлийн үрэг. За, энэ дээр төрний стратеги ашиглая. За, цува буюу цуврал байна уу? Байна. За, тэгвэл уртлын одоо нүүхж байгаа дүрсэд ямар нэгэн бай байна уу? За, энэ бэрс байж болж байна те. За, гівч одоо тэр бэрс рүү дайрлаа гэдээ ямар нэг ашиг байх нь уу гэдэг нь хэдүүлээ. Ийгсэн харах болно. За, тэгээд эхний олдсон байндаа бас битгий сэтгэл ханаана те. За, тэгээд дараа нь бас айл
ямар нэгэн байдлаар өөрийгөө хамгаалж чадах нь үү гэдэг ийм асуултууд өөртөөс асууя. За та бүгд жижигсэн бичлэг тосоож ягод хараад үзээрэй зөвнүүд л. Заасно. За энд ганц зөвнүүд л байгаа. Тэр нь юу байсан бэ гэхээр G6 Nevshag. G6 Nevshag. За тэмээнийхэн шалааг нэгэд өчлөө шүү дээ, тий. За одоо хар яаж нүүж болно? За бэрсэрээ дунд нь замд нь ороод хаалаа гэхэд тэмээгээрээ идээд шалгаа үргэлжлүүлж явчихна. За тийм учраас энэ хоёр тэмээгээрээ тэргээрээ хаах хэрэгтэй болох нь шүү дээ, тий. Ягаад гэвэл ноён нүүж чадахгүй учраас. За B дээр B 8 дээр эсвэл тэргээр хаалаа гэж бодъё. Тэгэх юм бол түрүүний тэрэг G8 гээд шална. За тэгээд эцэст нь одоо хар яаж чадах вэ? За энэ тэргээ хөдлөх чадахгүй тий. Буцаагаад ийш орж хааж чадахгүй яадаг бол энэ тэмээний дотлохыг нээх учраас. Тэгэхээр ганц сонголт нь бэрсэрээ нэг бол F8 дээр эсвэл C8 дээр нүүж очиж хааж болохоор нь тий. Гэвч ямар ч ялгаагүй хүүж ирээд мад болчихж байгаа. За ганц нүүдэл нь ийм байсан шүү. За G6 дээр хуржиж Nevshag гэж байгаа шүү. За тэгвэл бас энэ тэргээр бас хааж болно шүү дээ, тийм ээ. Энэ тэргээрээ B7 дээр хааж болно. Тэгэх юм бол цагаан A6 дээр хурж ирээд мат тавьчихж байгаа. Тийм байгааз энэ тэрэг буцаад ийшээ орж болохгүй шүү дээ. Яагаад гэвэл энэ тэмээний давталхойг хааж байгаа юм чинь. За тэрнээс гадна энэ бэрс одоо юу хийж чадахгүй, ноён хаашаач болцсон мад. За бас өөрөөр хэдэн нүүдлүүд хэдүүлээ бас харцгаа ямар ямар өөр боломжууд байсан. Гэхдээ бүгдээрээ буруу нүүдэл гэдэг таавд сайн анзаараа. За жишээлбэл G3 гэж нэг Nevshag хийсэн бол яах вэ юм бэ гэж бодож магадгүй те. G3 тэгэх юм бол бэрсэрээ хаачна F3 гэд. За бэрсэрээ хаах юм бол цагаан тал бодчих магадгүй те. Оо ямар гоё юм бэ гэд бэршин идчихий. Тэгээд бас шалгаа өргөжлүүлээ гэд. Тэгэх юм бол A дээр байгаа тэмээгээрээ B7-ыг хаачна. За тэгээд түрүүн ингэж нүчих юм бол түрүүн санаж байна уу? Тэрэг A шугам дээр хурж ирээд шалчиж чадчихсан шүү дээ. Шалаа мадлж чадчихсан шүү дээ. Гэвч одоо замд нь өөрийн тэмээнь орсон юм чинь ингээд нүх нүдлэг болчихж байгаа. За тэгээд яг хуу ингээ хаалаа гэхэд тэмээгээрээ идээд явчихна. Тэгээд яг хуу эргүүлээд тэмээг нь идэнэ. Гэвч хар ингээд маднаас өөрийгөө аварч чадчихж байгаа байхгүй юу? Цагаан ингээ буруу нүчхээр өөрийгөө аварч чадчихж байгаа. За тэгээд өөрөөр таавд бас хараад үзээрэй. Жишээлбэл за сая G3 гээд нэмэр болсонгүй те. За G4 гээд гэвэл яах вэ? Тэгвэл бэрсэн E4 гээд орчихно. За тэмээ идлээ, шалгаа үргэлжлүүллээ те. За тэгвэл энэ хоёр тэргний аль нь нүүхэн зүйтэй байна? За энэ тэрэг ингээд нүчих юм бол энд хүчээр мат тавьчихна. Тийм учраас хар A дээр байгаа тэргээр ингээ халахаагад хамгаалчихж байгаа. За энэ тэрэг одоо хурж ирж мадал чадахгүй тий. За яг төрнөх шиг юм болж байгаа. Тэгээд дараагийн нүдлэр цагаан тэргийн идлээ эргүүлээд тэмээгийн идлээ. За тэгээд цагаан яаж ч энэ шалдагч юм уу? Тэгтээ ямар ч судалгүй хамгаалчихж шүү дээ. Ингээд хар юу ч гэсэн маднаас ингээ хамгаалч чадаад байгаа. Таа уу ч гэсэн тэгээд бүгдийг нь оролдоод үтээрээ. За зөв нүдл нь түрүүний миний харуулсан нүдл байгаа шүү. G6 дээр нүүж нэг шалааг нээж байгаа. За өөр бас ийм сонголт байсан. C2 гэж нүүж, тийм ээ. За сая ерөнхийдөө G3 гэж үтсэн, G4 гэж үтсэн. За энэ E2 гээд бас нэмэргүү. Бас D2 гээд бас нэмэргүү. За тэр бэрсийн идлээ гээд одоо яах вэ, тийм ээ? Бэрсийн идлээгээр ямар ч нэмэр авахгүй. Энэ шугамыг хэдүүлээ гэж гэсэн харцгаа. За, Nevshag хийчлээ. Бас бэрс рүү давхар давталчлаа.
За аль нэг юмараа одоо хаалаа гэж бодъё. За бишний идлээ. Хар дараа нь яаж ажиллах вэ? За мэдээж дараагийн үдлэрээ хар цагаан энд матлах гээд байгаа юм чи. Ноёныгоо бас ноёндоо гарц гаргаж өгөөд ингэж нүүж болох юм. За тэрний дараагийн үдлэр за одоо матлах чадахгүй шүү дээ тийм ээ. Цагаан төрөн бэрсийг энд идсэн. Одоо энд матлах гэж оролдох юм бол ингээд цогтод явчихна. Тийм учраас энийг идэх нь зүйтэй. Тэг эргүүлээд идэн. Тэгэл адилхан л үр дүнтэй бол ингээд хамгаалч чадж байгаа зүгээр хар. Тэгэхээр төрөний G6 дээр нүүж тэгэд эцсийн үр дүнд мад гэдэг үр дүнд хүрч байгаа хэрэггүй. Тэр бол хамгийн чухал үр дүн гэдгийг та санаараа. Хамгийн чухал үр дүн шүү дээ. Сая ингээд амир гоё бирс мессиний дээл амир хүч тэнц нилэн тэнцүү болж шүү дээ тий. Гэхдээ тэрнээс хамаагүй чухал юм гэж юу хэлээд байгаа лээ? Мадлахыг хэлээд байгаа шүү дээ. Мадлах бол хамгийн номер 1 зорилго байх хэрэгтэй. За энэ чи та бүдэд нилээх юм үзлээ тий. Тэгээд таалагдсан байх гэж итгэж байна. Хэвлээ дараагийн хичээл дээр уулзцай. Амжилт хүсье.